Жаргалан зумын хурлын дарга Батсүрэн. За нэмсрэн төлөөлөгчийн тэр баян толгой хороолол туулаа чиглэлийн одоо өгсөн газрыг хураана гэсэн одоо санал ирээд байна. Энэ яах ёстой бэ гэж асууж байна. За 2026 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд за иргэнд 0.7 га газрыг 2 жилийн хугацаатай хуулийн хүрээнд за 0.7 га дээр хашаа татаагүй иргэдийг 2026 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд одоо хуулийн хугацаанд дуусж байгаа учраас за хураах зөвхөн баян толгой чиглэлийн одоо айлууд дээр хурлын одоо тогтоол гаргаад дарга руу одоо захиравж өгөөд ингээд үргэлжлүүлээд явуулсан. Тэгэхээр баян толгой хорооллын чиглэлд зөвхөн 2 жилийн хугацаанд за хашаа ороогоо татаагүй иргэдийн газрыг одоо чөлөөлөх ийм одоо захирамж гарсан явж байгаа. Наад асуудал чинь бас нэлээ их хил ам дагуулахаар сонсогч байна доо. Ер нь бол иргэд бас боломжгүй янз бүр л байгаа. Хашаа татах чинь өөрөө хэдэн төгрөгийн зардал гардаг үлээ. Нэг 0.7 га одоо өмчлөлөөр авчих гээд авчаад ашиглаагүй гэдэг шалтгаанаар хураалгах ийм асуудал тал тулчаад байгаа юм байна л да. Тэгэхээр энд бас нөгөө иргэдийн ямар ч байсан нөгөө хүмүүс ч одоо миний газар гэж бодцсон байж байгаа шүү дээ. Тэгээд нөгөө хүмүүсийг ч одоо шууд хашаа хороо татъя явандаа бас нэг хөгжчүүл бас нэг эргэлтэнд оруулчих гэсэн бодолтой хүмүүс их байгаад идэг. Тэгээд нөгөө газар нь амьдрахгүй байна гэдэг шалтгаанаар хураачихаар нөгөө хүмүүс чинь юу болох вэ те. Энэ дээр бас их бодож шийдвэр гаргах хэрэгтэй ажил байна шүү. Наа чинь бас их хил ам дагуулахаар олон хүний эрх ашиг хөндөгдөхөөр ийм асуудал явж шүү дээ.